Эрхэм үзэгчдээ та бүхэндээ хүргэж байгаа Mount Bogot Country Club, Mount Bogot Golf Club-с та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаа Let's Play Golf нэвтрүүлгийн ээлжийн шинэ дугаар эхлэхэд бэлмэлсэн байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноор Монголын Golf-ийн холбооны гишүүн, Соём Golf Club-ийн гишүүн, Hit Service компани захирал Батэрдэн Найз маань хүрэлцэн ирсэн байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, сайхан амарсан. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За бид ямар тач одоо Mount Bogot Country Club хаан одоо богдын өвөрт хатан туулын хөвөнд ийм сайхан одоо golf сонирхчдын маань цаг зав өөрийнхөө боломжтой бүхэл сайн сайхан цаг хугацаа өнгөрүүлэх боломжтой ийм одоо golf-ийн талбайтай усна. Нэгдүгээрт баярлалаа, хоёрдугаарт одоо найзтайгаа өнд уулзаж ийм сайхан нэвтрүүлэг билж байгаа дэх баярлж байна. Тэгэлгүй байна. Тэг. За юу нэвтрүүлэг хоёлаа энэ нэвтрүүлгийг эхлүүлэн дээрээс нь хоёлаа нэг гурван өнөх тоглоно. Гурван өнөх тоглоход Батэрдний маань training тоглолт одоо ер нь ямар хуу байдгүй зайн хэмжээг ер нь Батэрдэн маань ямар цохор сонгож цогтгүй тоглодгоо гэдэг энэ зүйлийг бас golf сонирхож байгаа golf сурж байгаа хүмүүс маань бас хараасаа үзээсэй гэж бодож байна. А хоёрдугаарт Батэрднийхэн бас ажилтай бас эхлээд нэг товчхон танилцж байна тийм Батэрдэн маань Hit Service компани талаар. Манай компани Hit Service байгуулагдаад 15 жил барилгын туслан гүйцэтгэгч том зураг шахагч төөрөмж машин түрээсэлдэг юм компани байна. Одоо нийтдээ нэг 17-8 ажилтнтай. Монголын Монгол улсын бүтээн байгуулалтын том том объектуудыг ер нь Hit Service компаниас бичлэн гүйцэтгсэн байдаг. Тэгэхээр яагаад энэ одоо барилгын салбарын хүн те одоо golf ч юм golf сонирхоод golf дурсаад ингэ явж байна. Бас golf-д илүүтэй дурлуусан тэр шалтгаан юу вэ? Яагаад golf тоглох болчихв? Тэр цагийн хэрэгний дурсаа. Зөвлөгөө авах гоё асуулт байна. Анх 14 онд юм уу та? Солонгост чижүүд очоод хэд нэг бизнес эрхэлдэг хамтран ажилтдаг хүмүүстэйгээ уулзаад тэгээд нэг өдөр гоё цаг гарлаа. Тэгээд тэр цагийг яаж үр бүтээлтэй өнгөрөх үү гэд. Нүгд бол golf тоглоё гэд. Тэр над golf-ийн анхны шатны мэддэхгүй байхгүй. Ямар спорт тэгш мэддэггүй байсан. Тэгээ би өөрөө тоглож чадаагүй. Тэгээ манай нөгөө найз маань өөр хоёр солонгостой нийлээд тэгээ дөрүүлээ болж аваад golf руу дөрүүн тоглоддог юм байна гэдэг яхаа ойлгож байсан. Тэгээ өдөржин бодлын өрөөнд уцсны өдөрлөг барьж эргүүлж өдрийг өнгөрөөгд. За ер нь энэ спортыг сурахгүй болохгүй байна. Ирэх жил ирэхдээ энэ спортыг сурчаад энэ хүмүүстэйгээ цуг бас нэг талбай гарч үзье гэсэн ийм анх хүсэл зорилго ирмэлцэлтэйгээр golf-ийг анх сурж ганцаараа тэр буудалд бол утаггүй байсан. Утаггүй байлгүй яах вэ? Тэгээд зургийн удирдлага бариад ингэ сон мэрглээ тэ. Тэгсэн чинь ер нь бол яг ингэж golf сурсан түүхийг бол би сонсож байгаагүй юм байна. Хин нэг одоо ер нь манай golfчч бол хин нэг нь одоо хамтдаа зааж зөвлөж дагуулж явж golf сурж исэн байдаг. Гэдэг Батэрдний маань хувьд болох дээрээс зэрэг уйдаж одоо дэмий сууж яхаар тэр хүмүүстэй одоо нэгдэж тоглож мэдээж golf-ийн талбай дээр бас их одоо ажлын санал бас мэдээж бизнесийн сонирхолтой санаанууд төрдөг гэж ярьдаг. Тэгээ бивэн дээр нь golf чинь бас бивэндээ дэмтэй тустай байх ёстой гэж бас би хувьдаа боддог. Өнөөдөр жишээлбэл таны хийж байгаа ажил мэргэжлийг бас зарим одоо ижил мэргэжлийн улсууд маань таны хэрэгтэй стандартыг өөрсдөө ашиглаж өөрөө танд хэрэгтэй байгаа стандартаар зүсэлж тусалж дэмжиж явах юм бол бас төгөрлийн үнц нь байгаа шүү дээ. Тэр таны golf сурсан стандарт сони юм байна. Тэгээд тэр жилээ гайгүй сурцсан уу? Тэгээд тэр өвлөө би очив солонгост. Тэгээд хавраас нэхлээд амар зочдлуудын доор нэг скрим golf солонгосчууд ажилладаг байсан. Тэрэн дээр тэгэл ганцаараа нүдэж ихэссэнтэй бүгд бүгдээ харьцаж. Тэгж л анх энэ спорт руу орсон. Одоо ер нь golf-ос ер нь холдох одоо golf-ийг нэг тоохгүй байх тийм юм ер нь Батэрдэнд байдгүй. Ер нь байхгүй шүү дээ. Одоо энэ спорт тэгэл аль болохоор цаг зав гарна ажилла зохицуулал болж өгвөл энэ сайхан нөгөө талбай дээр ирэхийг л бодож байгаа. Тэгээ энэ сайхан хамт олон тогоо энэ сайхан нөхдөдтэйгээ нийлээд сайхан тоглоё явах. Энэс л гоё юм гэж юу ахав. Ер нь өөр спортуудыг бодвол арай л амьдрал дойрхон гэдгээрээ бас хэрэгтэй юм боломж шууд. Агаар салхиндаа алхачих чинь өөрийнхөө эрүүл мэндэд бас нэг тодорхой хөрөнгө оруулалт хийчих чинь тэ. Тэгэхээр golf-ийг бусад спортоос онцлох юм нь юу юм бэ? Ер нь таны хувьд golf ер нь яагаад бусад спортоос чухал гэж? Golf бол бусад спортоор спортоос арай илүү өөр гээд надад сэтгэл буугаад юм миний дурлаад байгаа шалтгаан бол ер нь өөрөө өөртөө тоглолдог. Өөрийгөө ялан дэлдэг, өөрийнхөө сэтгэхүй, өөрийнхөө
Өөрийгөө л ер нь давна. Өөрийгөө л хөгжүүл. Өөрийгөө л хөгжүүлэх. Тэгээ дээрэс нь миний зүгээр юм бодлоо тэ. Тантай санал нийлэх үгүй мэдэхгүй. Гольфиг ингээд тоглох гэхдээс зэрэг яг өөртөө тоглоно гэж сайн хэлж байна. Тэгэхээр энэ бол бясалгалын шин чанартай байж болох уу? За нэг талаараа тийм байж болно. Өөрийгөө өдөртнө, өөрийгөө ямар үе жаа хавь юу гэдгийг бас өөрөө өөрөөсөө гарч байгаа зан характерыг бас барьж чадчих واخхой. Жишээ нь одоо буруу зүрх зөксдөг ч байдаг юм уу? Эвгүй цохилтоос болоод өөрт одоо нөлөөлөд иймэрхүү асуудлууд гарна. Эсрэг тоглогчтой бас нөлөөлөл юм уу? Үйл хөдлөлөөрөө нөлөөлөх те. А гэтэл тэр бол байгаа үйлдэлээс хамаараа тийм. Тэ өөрийнхөө биеийг барьж сурах, өөрийгөө захирах, хянах. Тэгэхээр бас энэ бол зөв. Дээрээс нь нөгөө бусад спортууд бол өрсөлдөгчтэйгээр тоглодог штеп. Одоо чи бид нар тоглож байгаа тохиолдолд бол би өөртөө ч тоглолоо. Өөрөө ч онооны болж гээ. Яаж ийм нэг энэ буруу зөгчний яашгүй та буруу зөгчлөө зүг зөгч нэ. Яагаад зүг зөгч вэ гэдэг юм уу? Өөрөө нэг илүү байх хэрэгтэй юм давуу чанарыг л одоо бусад спортууд харуулдаг. Тэгээ нёгийгээ давах гэж дийлэх гэж. А гэтэл энэ спортууд бол тийм зүйл байхгүй. Эсрэгээрээ. Эсрэгээрээ. Зөвхөн өөрөө өөрийгөө ярна. Ял. Гэхдээ нэг флайтэнд хамтдаа гарч байгаа штеп. Цуг гарна тийм. Гуруула, дөрүүлээ гарна. Өөрөө өөрийнхөө цохилтоос кап авч өөрөө өөртөө гоё мэдрэмж авч ингэ тоглоно л илүү. Өөрийнхөө оноо стандартыг өөрийнхөө оноо стандартыг баталгааж болно. Аль болохоор тэрнээсээ илүү давах, аль болохоор тэр урд нь цогчсон цохилтуудаас илүү гоё цохилтыг авах тэр мэдрэмжүүд л хамгийн гоё та. Тэгээ урд нь би бас тантай ингээд одоо найстайгаа яриа суулж хахад энэ найз ярьж ирсэн. Гольфийн энэ спортод тоглож байгаа залуучууд шинэ хүмүүжил, шинэ стандартыг суралцдаг гэж. Тийм ээ. Маш их этик, маш их дагаж мөрдөстэй дүрмэлтэй тийм. Яг тэрийг нь баримтлж сурж гимэж нь тухайн хүн бас өөрийнхөө хувь хүний хүмүүжилд маш их цаг завыг, маш их одоо зүйлийг суулгаж олж авч чаддаг гэж. Тэг л байх. Тэгжээч энэ цуг гарч байгаа найз нөхөд энэ төр тэмцээн уралдаанд орж байгаа энэ тохиолдолд тэр хүмүүстээ өөрийгөө харуулна, тэр хүмүүсээс тиймэрхүү үлгэр жишээнүүдийг авна. Тэр талаараа илүү давуу олон дүрм журм байдаг. Агшны шүүгчгүй спортч гэсэн өөрийгөө хянах дүрм их шудраг байх. Тийм шудраг байх. Хүмүүжлийн асуудал гэдэг. За тэгвэл хоёлаа ямар ч юмсны 3 өнөг тоглоод тахай. За тэгээ. Үзэгчдтэй би сонирхол бас сайхан тоглолт гэж хэлээд хөө. За тэгээ. За тэгээ. За баярлалаа. За. Хэд сервис компани. Монголын барилгын салбарт анхны бетон шахагч, помп машин, бетон зурмаг тээвэрлэгч, миксер машины үйлчилгээг үзүүлж, техникийн засвар үйлчилгээ, сэлбэг, тос тослогын материал борлуулах зэрэг барилгын болон техникийн туслах үйлчилгээг 15 жилийн туршид үзүүлсээр ирсэн Head Service компани. Манай хамт олон 28 32 37 44 60 65 метр суналттай автопомп, тэгээс 30 болон тэгээс 80 давхар хүртэл шахах даралтын суурин помпор 24 цагийн турш тасралтгүй түргэн шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Бидэнд Төв аймгийн Салхин Сэнс, шинэ нис хонхны буудал, Торио таун шинэ яар мөх төсөл, Багнуурын цахилгаан станц, Шангрила зочил буудал, таван толгой цогцтой салхин сэнсний төсөл гихмэд Монгол орны 408 зохист бүтээн байгуулалтын ариун туршлага бий. Хэд сервис компани. За ямар ч найзгаа өрлөг авч ирсэн маш баярлаж байна. Баярлаа. За тэгээд хоёлаа нэг 3 нүх тавлч. За. Тэгээ би нэг найзтай бас шаргалт өгчээ. За тэг. Ойр тэзээ гарсан зүйл. Өчтөр гарсан. Өчтөр гарсан. Тэр тоглоо. Оо гайгүй. Нэг гурван бордтой. Ай яа. Бордд ч одоо ер нь гольфчтэй. Одоо Монголын гольфчтэй бол бас л одоо шундал стандарт шүү дээ. Тийм шүү дээ. А дэлхийнхэн бол ийгэл рүү шунаад шүү дээ. Бид нар ч одоо манайс арай ондал та. Тэглэх хаан. За 3-дугаар, 4-дугаар нөх, 4-дугаар нөх чинь 167 м пар 3. За. За, та эхлэн. Хэд гэж цааж ин метр нь? За харъя. Жохон салхитай юм байна. Араас нилээ салхитай. Араас салхитай. Гэрийн наад үзүү 151. Гэрийн наад үзүү 151 ээ. Тийм. Болтоо 160. Тэгэхэр чин тугч наадтай барилцсан шүү дээ. Тийм. Салхаанаас. Салхич их цараас үлдээ хэр хүчтэй байна. Аа яа, нэг нь дарж байгаа юм байна да.
Зүүн. Аа. Зүүн дачлаа. Nice shot. Бас жоохон томтгоч юм. Тэ? Тэ болохоор. За, өчх. Nice штэ. Суу наа за. Ой ой ой. Nice on. Мэрла. Ой. Надо досч. На боги. Ай, за тину гомла. Өнөөдөр нэлээ салхитай байна тий. Салхитай байна харин. Бүмбэг хийсэн дээ. Бүмбэг хийсэн. Салхиныхаа тооцоолыг бас гаргахгүй бол. Баруунаас салхитай зүүн тийш алдчих гээд тий. Тэр хаашаа зогх вэ? Жохон баруун барин да. Гарсан. Харин тэг лээ тий. Би ч удаа салхи нилээ унах гэж бодоод байж тээ. Нилээ дарах байх гэж бодоод. Дарах байх. Дарахаар салхи байна. Тэгэхээр усны банкны баруудаар зөө. Аха. Би жоохон баруун өргөө салхины уучлах байхаа. Минийх жоохон сайн слайд орчлоо. За яг усныхаа тэр рүү л явъя. Тэгвэл дропсаа тэг. Одоо танах чи юу вэ? Помп. Бетон шахагч помп тэ. Яг л тэр ажиллаараа. Сая одоо энэ хамгийн том барилгууд чи юу юу вэ? Манайх эхлээд үед бол мандала тав. Аха. Мөн компани мандала тавар яаж тээ. Эх тусгасан. А мандала гаартын гэж бас яар бат. Амар холбоостой юм шиг байна. Аа тэгээд гарбал таавар гэж бас.
Мандала таварч одоо хэдэн давхар юм бэ? Мандала тавар 25 давхар. 25 давхар машины цутгалт. Аа. Тэрэнд бол одоо тэгээд төөртх юм бүү. Төөртх юм. Манай шинэ дэгийчсэн байна. Аха. Эхний бөмбөг маань усан дунчсан. Тэг боксон дээрээс цохоод. Тэг ер нь энэ фэрвэ дээр бөмбөгийг унах хэрэгтэй. Усан дунц учраас. Гольфчтд энэ усан дунсан бөмбөгийг а нэг оноогоор торгуулаад одоо ухаанда би тэг боксон дээрээс эхнийхээ зөксөн. Бөмбөг маань ийл байсан бол би хоёр дахь цохолтой явах хэрэгтэй. А гэтэл бөмбөг маань усан дунцсан учраас нэг оноогоор торгуулаад одоо би гурав дахь цохолтой. Усны дроп зон гэж усан дунсан бөмбөгнүүд яг л эндээс цөх нурд ч усан хойн ч усан энэ усны дроп зон дээрээс цохдог. Тэг дроп зон дээрээс бөмбөг одоо тоглолтод гурав дахь цохолт болж тоглолтод орно. Nice shot! Nice! Yeah. Yeah, урдаа салхитай. Зон 53 те. Айя, банкер л орчлоо. Уу сайхан амлаа те. Шагаа яг үрцгсэн дахын бар алчхлоо гэж одоо дэрэсэ. Царайг энэ камертад гоцчихгүй гэж зүүн зөгчлөө штэ шагаа. За ойлгож про тоглолт үзүүлэх энэ. Тэсүү та маруудлын банкраас би зүүдлийн банкраас. Тийм байх. Хоёна тэгээ голдно очруулаад уулзлаа. За таних банк минь хараа банкраа ороо ирэмтэр байна. Тийм байна. За амжилт. За амжилт. Гэрэн дээр уулзъя. За тэгээ. Харин тав гэж үзэж байна те. За тэгвэл шагаагийнхаа яснаар 25 м цохон доо. Аа дутчихлаа. Тосчо. За тэг. Nice bat. Thank you. Ойш. Хей. Let's finish. Nice shot.
Чиний ер нь драйверын дистанс хэд байна? 220 20 30 авцаа. 250 доллар байна. Супер. Хамгийн гоё юм нь тэр чинь. Nice shot. За ойлол нэг тийш явах нь. Бөмбөгцөхөд рафанд орсон. Рафанд орсон бөмбөг би тавталтанд оруулах чинь. Гэхдээ энэ бол ямар нэгэн торгул байхгүй. Хоёр дахь цохолт. Гэхдээ мэдээж фэрвэ дээр байгаа шиг бөмбөг 100% ил харагдахгүй. Рафанд бол бас өвс нэлээд раф гэдэг нь өвсөй хэлж байгаа учраас. Рафанд орсон бөмбөг бол тийм амар яг хүссэн цохороор хүссэн дистанс буюу за хэмжээ авч авахгүй. Тийм учраас одоо би жишээлбэл 150 м-ийн зайг фэрвэ буюу одоо тэр ил та тэр талд ногоон талбай дээр байсан бол долоогоор цохилт. Аа энэ удаад бол раф нүүс учраас жоохон зуурч магадгүйгээд цохилтынхан зайг жоохон хол болгохын тулд 6 айр нэрсэн байна. Тэгээ 6 айрнаар өөдөөс жоохон салхитай учраас ер нь гайг болчих болов гэж. Нийлэн зуурлаа. Бөмбөг зүгтэлт. За хэдэн метр? 100 метр. Цохор. Цохорын сонголт. 48. Урман. Миний цохол. 110. 110. Хитэ болохоор. Та холоо гэж бодож байна. За. Он ухаан гэж байх. Он л болоо. Энэ хамбараа өчсөж. Энэ салхийг бас их тооцож болохгүй. Бас бага тооцож болохгүй. Тооцохгүй байж болохгүй. Манай энэ гэж байна. Салхигтэй байна. Сонирхолтой байна шүү дээ, тийм ээ. Тоцно. Я. Монголтой та давал цохиосоор харгалсан. Чиг нь байдгаа. Танда дутаа. За дусгач. Арай том унаа за. Ай ай. Сэн. За good game. Баярлалаа. Баярлалаа. Сайхан тоглолоо. Сайхан тоглолоо. Маш тав тухтай. Бид 7 хоногт дор гайж 50 мил алхаж, тойргоор бэлтгэл хийж, тойргоор тоглож өдөрт 15-20 мянган алхам алхдаг. Бүх зүйл хоорондоо уялдаа холбоотой. Бүх зүйл бүр эхнээсээ эхэлдэг. Ингэж би болсон хүчээр хурдтай, тогтвортой цохилтыг гольфод би болгодог. За, найз хаврыг хүлээ авч Let's Play Golf нэвтрүүлэгт маань зочноор өргөдөж оролцсон. Маш баярлалаа. Hit Service компани захирал Бат Эрдэнэ найз маань энэ удаагийн нэвтрүүлгийн маань зочноор оролцлоо. Тэгээд нэвтрүүлгийн зочноор оролцсон маш баярлалаа. Манай нэвтрүүлгийн маань
ивент тэгч бидний одоо энэ сайхан тоглох бүх гольфчдын одоо тоглох орон зай орчин нөхцөлийг нь үнэхээр одоо сэтгэл ханамжийн баталгаа 100% байх тэр боломж нөхцөөр нь хангаж өгдөг манай Mount Bogd Golf Country Club маань бас одоо бидний дэмжиж ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр оролцож байгаа оролцогчдод гольфчүүнд нь хамгийн хэрэгтэй зүйл бол мэдээж бэли, ти, бөмбөг зэрэг байх. Тэгээд энэ одоо сэтгэлийн гарын бэлгийг одоо танд бас талархал илэрхийлэн гаргатуулъя. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэлтэд урьж оролцуулсан. Чам баярлалаа нээснэ. За. Ижлийн өндөр юмшил төсөө. Тэгээд найзгаа би бас нэг зүйл хэлээсэй гэж бодлоо. Одоо маш олон залуучууд гольф сонжож байгаа. Маш олон залуучууд гольф сурах гэж бодож байгаа. Хичээлж юм. Тэгээд эдгээр залуучуудад хандаж бас мэдээж гольфийг одоо тоглодог, өдийн хүртэл бас тоглосон. Энэ орон зайд бас одоо байдаг хүний хувьд гольф чинь залуучуудад хандаж. Нэг үг хэлээч. Гоё асуулт байна. Тэвлэг яах вэ? Гольф гэдэг бол бас өөрийгөө нэг талаараа хөгжүүлнэ. Аа нөгөө талаараа Монголд манай улсад хөгжиж байгаа спортын нэг хэлбэр олимпиад болсон. Тэгэхээр шинээр сонирхож байгаа залуучуудыг энд илүү олноороо оролцоосоо энэ спортод бас суралцаасаа гэдгийг л хүсэж байна. Ер нь бол бүх нийтийн спорт байгаасаа тийм ээ. Бүх нийтийн спорт яг зөв. Монгол хүний бас нэг бие физиологи онцлогт бас нэлээд тохирсон спорт гэж үздэг. Тийм учраас гольфчин залуучууд, гольф сонирхож байгаа залуучууд та бүхэнтэйгээ энэ ногоон зүйлийг ногоон дивжээ гэж ярьдаг. Тэгээ бидний одоо ногоон талбай дээр бүгдээрээ уулзцай. Тэгээ өөрийнхөө одоо бүхэл сайн сайхныг бас энд үзүүлэх хэрэгтэй байна гэж бодож байна. За наастай баярлалаа. Ажилд амжилт хүсье. Баярлалаа. За. Ажилд амжилт хүсье. За баярлалаа. Ийм амраа маглан мэдэрдэг үү? Ингиж лаа мэдэрдэг үү? Та ингэж хөвжөлдөж үзсэн үү? Ингиж лаа үзээг үү? Та цагийг ингэж гоё өнгөрөөж байсан үү? Ийм ас ширгалтай өнгөрөөж байгааг. Та яг ингэж гоё амсгалж үзсэн үү? Ингиж лаа амсгалт үү? Та ийм гоё амтыг амталж байсан үү? Ийм амтыг лаа амталж байгаагүй. Хайртай хүмүүстэй цаг гаргаж байна уу? Мэдээж. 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 Бизнес яах вэ? Тийм. Хайртай хүмүүстэйгэн хамт таа.